Яа үгүй, би өлсөөд байгаа юм аа. Аа, чи яаж өлсөөд байгаа? Бид нар гэдэсгүй штэ. Нээрээ тий. Гэхдээ өлсөөд байгаа юм аа. Хөөе, тэрийг хар даа. Вау, донат! Очиж идье. Тэгье. Сургуулийн найзууд нэгдүгээр анги. Харандаа хоёулаа хүрэхгүй байна. Одоо яах вэ? Би бусдыгаа дуудах юм. Юу болсон бэ? Хүн гэмтсэн үү? Харандаа хугарсан уу? Гэмтээгүй, уграагүй. Зүгээр донат авах гээд байна. Донат авахын төлөө намайг дуудсан юм уу? Тийм, аваад өгөө. За, тэгвэл нислэг тэрэг дуудъя даа. Энэ ангид нислэг тэрэг байдаг юм уу? Байгаа шүү дээ, дээр чинь байна. Донат дээр ирчихсэн үү? Йоо, эхлээд бид нар лүү хүрч ирнэ штэ. Тэгжээж бид нар донатаа идэнэ. Аа, тийм штэ.